Бүгдэр жидүү номын хэсгээс. Жижиг дунд үйлдвэрлэл бол эдийн засгийн ноён нуруу. Тийм ч учраас тухайн орны жижиг дунд үйлдвэрлэл ямар бүтээгдэхүүн үйлчилгээ хүргэж, ямар техник технологи ашиглаж, ямар бүтээмжтэй ажиллаж байгаа нь улсынх нь хөгжлийн тойл болдог. Эдийн засагч Жаргал Сайхан. Бүгдэр жидүү ном худалдаанд гарлаа. Бүх номын сүлжээ дэлгүүрүүдээр